Өнөөдөр манай эмнэлгийн талаарх хаан цаг мэдээллийг өгөнгөө өнөөдөр би хаалгаа хийх гэж байгаа учраас тэр хаалгааны талаарх бас мэдээллийг өгөх болноо. Тэгээд одоо байгаа газар маань болохоор манай эмнэлгийн 2 давхар. Энэ 2 давхарт болохоор бид нэр анх ирж байгаа үйлчлүүлэгч маань хурж ирээд энэ дискэн дээр нэрээ хэлэнгүүтлээ. Пэд өгөх юм бол пэдний дагуу бүглэх байхгүй юу? Ер нь бол өөрийнхөө ингээд яг бичлэгээр ингээ харахаар амар нэттэй харагддаг. Үс мэс амар нэттэй. За 2 давхарт ирээд одоо бүртгэлээ хийлгэчих юм бол дараа нь болохоор 13 давхар руу гарч ирнэ бол шинжилгээ өгдөг байгаа. За энэ 13 давхар маань болохоор бүх хагалгаанд орох зог хүмүүс маань хагалгаанд орохыг өмнө шинжилгээ өгөөд шинжилгээгээрээ дамжуулан хагалгаанд орох боломжтой хэсгийг нь мэддэг байгаа. Тэгэхээр цусны шинжилгээ авлаа гэхэд дэлгэний БЦ вирус ч юм уу эсвэл цусны халдварт эс гих мэдчлэн одоо бэлгийн замын халдвар төвчин гих мэдчлэн өвчин байна уу юу байгаа бол мэдээ халдварлагчийн эмчтэйгээр харилцсан ягаад энэ хүнд хагалгаа хийх боломжтой үгүй эсхийг нь тайлбар шийдэж өгдөг тийм шинжилгээг авдаг аа гэсэн үг. Ерөнхийдөө биений байдлыг бас мэдэх боломжтой гэсэн үг байхгүй юу? Үгүй анкета бүгдсэн учраас одоо 3 давхарт манайх зөвлөгөөний тасаг орцгой. Энд болохоор манайхан одоо зөвлөгөө авах гэж ирсэн хүмүүс маань энд хүлээж суужгаад Монгол ажилчид маань өөрсдөө нэг зөвлөгөө өгдөг байгаа. Тэгэхээр зөвлөгөөний Монгол ажилтай 2 хүн байдаг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр тэр 2 хүн маань таныг хүрчиж өрөөнд оруулаад тантай эмчтэй уулзахаас өмнө ихтэй зөвлөгөө ямар ямар хагалгаа хийлгэх талаарх яг юу хийлгэхийг хүсдэг талаарх зөвлөгөөний мэдээллийг аваад за энэ болохоор хагалгаанд орохын өмнө болохоор бидний бүр хийх та зөвлөгөө гэж байдаг байгаа. Тэгэхээр тэрдэн нь болохоор юу вэ гэхээр нэгдүгээр хагалгаанд орохын өмнө бид нэрөө нойрсуулахаар хийгдэх ч байгаа бол хоол болон уус ямар нэгэн хоолоогоор давсан зүйл хэргэлгүй байх хэрэгтэй. Аа дээрэс нь хумус болон хөл болон гарын хумсанд ямар нэгэн зэлэн будаггүй байх шаардлагатай. Аа дээрэс нь мөн эмэг байж болохгүй байхгүй. Тэгэхээр эмэг байх юм бол аавна гэсэн. Аа тэгээд дээрэс нь нүрээ бас болдгол будахгүй байх хэрэгтэй. Том зузаан малгайтай цамц ч юм уу бидээ эвтэйхэн хувц өмсөж ирэх юм бол та хагалгаа хийх дарааг танд илүү амар хялбар байх болно. За тэгээд мэдээж хагалгаа хийлгэж байгаа бол тэгээд нүрээ угааж цэвэрлэх шаардлагатай. Тийм болохоор одоо бүгдээрээ нүрээ угаая. Би яг энийг ингээд амар ингээд нэг сайн тайлбарлаж өгч байгаа. Чихнийхээ эмгийн аваа тэгээ одоо тэнд тавиад үлдэн тэгээ та нар хараарай. Эмгийн ингээд би тэгээ аваад энэ үлдээд тэгээ олоог. За тэгэнгүүтлээ одоо болохоор бүгдээрээ хагалгааны өмнө заавал хагалгааны өмнөх зургийг даруулсан байх хэрэгтэй. Тэгжээж бид нэр хагалгаанд орсны дараах болон орхоос өмнөх зураг маань надад ямар их өөрчлөлт байгаа гэдгийг мэдэх боломжтой гэсэн үг байхгүй. Тийм болохоор зураг заавал дарах шаардлагатай. За бүгдээрээ тэгвэл зураг дарахаар явъя. Ийш аж бий. Хувцас олж өмсгөр орлоо. За хувцас солиод өмсчлөө. Энэ бол хагалгаа хийх юм заавал хагалгааны зориултын ариутгын хувцсыг заавал өмсөх шаардлагатай. За бүгдээрээ ингээд одоо зөвлөгөө авахаар зөвлөгөөний рүү орцгаая. Одоо болохоор хагалгаанд орохын өмнө болохоор за хагалгаанд орсны дараа ингэн тэгэн гэсэн анхааруулах зүйлс болон тэдний талаарх хагалгаанд орохынхоо өмнө тэдний талаарх мэдээллийг зөвлөгөө өгж байгаа хүмүүс та тайлбарлаж өгнө. Бүгднийг монгол хэлээр сайн тайлбарлаж өгнө. Тэнгүү та тэрийг сайн сонсоод тэгээд гар юусгээ зурхад болох байгаа. Чигэм юкига солицгаа байхгүй юм уу? Юкига солицгаа байхгүй. Кэдэм옆에 보면은 이 부분이 좀 들어가 있어요. 아, 눈 밑에도 리즈런 아이 막고 싶어요. 아, 리즈런 넣어 드릴게요. 어차피 사실이니까. 사장님 죄송합니다. 남은 환자분은 여기 이마 쪽에 좀 꺼져 있는 부분이 있어요. 그 부분에 이제 지방 이식을 하기로 했고요. 눈 밑이랑 앞볼 그리고 이제 여기 팔자 주름에도 지방 이식을 같이 하기로 했습니다. 그리고 이제 조금 잔주름들이 좀 있어요, 얼굴에. 그래서 그 부분을 개선하기 위해서 눈가랑 미간 그리고 이마 턱, 코 등에 보톡스를 맞기로 했어요. 궁금하신 거 있으세요? 네. 네네. 그러면 수술 진행할게요. 네. 네. 잘 부탁드립니다. 네. 저도 잘 부탁드립니다.
За би ингээд эмчтэйгээ уулзаад зөвлөгөө авсан. Эмчтэй нэг юм ингээд гоё зурууд зурсан байж тэгээд ерөнхийдөө ингээд ямар ямар хагалгаа яах их ботокс тарилга марилгнууд ямар тарилга хийх гэдэг талаар ер нь бол явсан. Тэгээд одоо хагалгаанд ороход бэлэн болсон байна. Тэгээд бүгдээрээ манай хагалгааны өрөө ч гэсэндээ хаа нэгдэг би танилцуулах учраас хамтдаа дахиад явъя да. Нөгөө нэг үүсүүлэгчийн хэрэг болохоор шууд ингээд үүрчдэг байхгүй юу? Өөрийнхөө болохоор ингээд байна шүү дээ. Өөрх юм бол миний тарих юм шиг. Энэ болохоор 6 давхар манай хагалгааны өрөө болохоор 5 давхарт нэг 6 давхарт нэг байгаа. Тэгээд ийшээгээ ороод ачаагаа далт хийгээд бас гутлаа сольд өмсөх байгаа. Ер нь бол харах юм бол энд ийм өрөө байгаа гэсэн. Тэгэхээр энэ чээ хуцаа ийшээ хийгээд тав чек гутлаа тайлаагаад тэгээд хагалгаанд орохдоо ер нь бэлэн болцоо учраас ийшээ хагалгааны өрөө. Тэгээд би ингээ хагалгаанд орлоо. Баяртай. Итгэ бодсоо. За ингээд нана эмнэлгийн ажилтны номонтой хамт надтай хамт ингээ манай эмнэлгийг бүгдээрээ аялангаа бас миний хагалгаа гэсэнд ямар хагалгаа хийлгсэн талаар ингээд мэдээлэл хойд хамтдаа хуваалцсанд маш их баярлалаа. Тэгээд та хэд маань өөр асуух зүйл байх юм бол хизээж хамаагүй бид нэрлөө мессеж чич юм уу гэхээр холбогдоод Facebook, Instagram-аар холбогдоорой гэж хэлмээрэн. Тэгээд манай эмнэлгээр зочлоорой. Бай бай.